Тэднээс авбал шууд хямдрал. Таны хүслийг бид хүндэтгэнэ. Таны сонголт манай дэлгүүр. Улаанбаатар хотын эргэн тойрон тавилгаа түгээж байна. Тийм ээ, урт богино өргөн бүдүүн өндөр нам тавилгууд манайд байна. Цари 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 аваарай аваарай. Хей! Ой. Хүн биз дээ. Хүн штэ хаа. Тавилга байна гэж харлаа штэ ах нь. Ой ёо, ямар гоё номын тамир вэ? Хүү, ямар гоё өлгүүр вэ? Яасан хөөрхөн төмбөчг вэ? Яалаа уучлаарай жоохон гэдгийг жоохон муухай хэлчихэв юу? Бидний санаа зов адилхан ээс арьс барь зовлонг нь ойлгоно. За, буудан сонирхож явна. За. Энэ буудан хэд вэ? Сая 300 мянга. Сая 300 мянга. Аха. Ярих уу? Ярина ярина. Яривал та. Би өөрөө ярина ахаа. Аа, та хоёр ярьд юм уу? За, сонсъё. Үгүй ахаа яана доош нь буулганаа. За, мэдчихээн штэ. Хямдруулна. Тийм байлгүй дээ. За яах вэ? Хүш, энэ миний ор болдгоо. Ор болно. Ор болно. Хэдэн хүний багтаамжтай вэ? Хоёр хүний багтаамжтай. Хоёр хүний. Наашаа хэвттэй. Би юу? Үгүй ах нь таалагдаад байвал авах гээд байна штэ. Чамд хэрэгтэй биз юм зарвал бас аа. Ой, яа хөлөө дагуулчих. Ой, ай, ай, ой. Яна яагаад байгаа юм бэ? Нааш, нааш. Аа, яса, эвгүй нөө солиотой гэж. Ой, миний дөө энэ доогуур нь хүн багтах уу? Багтана штэ. Хоёул энийг үзээдэх үү? Яна миний дөө манай гэрт хүн ирлээ. Нуугдаарай миний дөө. Яна эхнэр чинь үү? Аа! Юу ч нү? Харин юу гэсэн бэ? Энэ нилээд сурцтай нөхөр шүү дээ чи. Яна. Чи бол нэг 2-3 удаа буудан даагуур Үгүй орсон. ахаа тийм байхгүй шүү. <laughs> Ороогүй юу? Ороогүй ороогүй. Солиотой байдаг бол. За. Чимээгүй жаа миний дөө. Аа лавга захирлаа. Тэгээ сөрөлт. А харин би өнөөдөр миний бие өвдөд би гэртээ байна л да. 3G-г асгаад камераар харуулаа. О тэгээ тэгээ. Баларсан юм боллоо миний дөө. Манай дарга ингээд над цан идэх. Үгүй яхаа та яах гэж байна? Болохгүй наа. Үгүй яана. За яа өдөр. Оо дарга ингээд гэртээ эвдэж гэн. Тэ. За маргааш ирээд очъё. Ээ Ахаа. Та энэ хувцас хурдан өмсөө би баларна. За өмсөн штэ чи юун сүртэй. Энд худалдагч байна уу? Байна байна. Байж байгаарай миний дүү. Наа чи манай даргатай ямар адилхан мөн байна. Манай дарга байна. Миний дүү байж л да байж ээ би яах юм бэ? Солиотой. Яна яна. Аашаа ор. Оо, миний авъя гэсэн шкаф энэ байна. Үгүй шүү дээ наадах чинь. Ашгүй зарагдаагүй байна. Гэхдээ энэ нэг дээрээ нэг онгорхой нүх байсан. Гэрэл суурилуулна гээд байсан. Гэрлийг хийсэн үү? Хийгээгүй байхаа. Таныг худалдаж авлаа гэрт чинь очоод цаг хугацаар өгч. За. Авна, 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 авна. Энэ шкафыг зарагдаагүй байгааг нь хараад бүр баярлж байгаагаа үгээр илэрхийлж чадахгүй байна. Тэгвэл мөнгөөр илэрхийлчихгүй юу? Аа, сэргэлээ хоёр хүүхдүүд. За, ах нь ямар ч байсан та хоёрт их баярласан шүү. Битгий зараарай гэж та хоёроос мөн их гуйсан. Ашгүй та хоёр ч зараагүй байна. За, ах нь ер нь гялайсан та хоёртой. Одоо надад ерөөсөө байгаа нь энд 80 мянган төгрөг Оо байна. болно ахаа. Эхнэр маань ногоо цагаан аваарай хаячваа хаячив гэж бүр захиж захиж өгсөн 80 мянган төгрөг. Хоёр дүүдээ их баярлалаа. Хаяхгүй тул ийш нь ич. За за за. Хаалган дээр ийм толь байл уу? Байсан шүү дээ. Би яагаад анзаараагүй байсан бэлээ? Энэ чи харин хүнийг залуухан харагдуулдаг толиу даа. Аа. Энэ толбо молбыг сайхан арчиж цэвэрлэмээр юм байна даа. Аа. Манай эхнэр намайг энэ толинд харуулахгүй байхаа. Би хараадахъя, би хараадахъя гэж урдуур ордгоо гэлээ. Гэртээ аваачихаас өмнө харж авдаг хэрэг. Царайлагч болчихсон юм шиг. Аа. Авна. За. За хөргүүлэх үү? Тэгье. За явц. За ингээд. Хүүх, нааш нь гаргаж ирэх гэж өстой их юм боллоо. Үгүй чинь дотроо юм байхгүй хоосон гэв үстэй. Тийм хоосон. Үгүй тэгээ сая шатаар өгсөж явахад энэ дотор юм нурж унаад ах шиг байсан уу? Тар няр гээд. Нөө наа чи ард гарч дийлэхгүй өвдгөөрөө зөхөд авах юу? Энэ тэнд нь өшөглөө шалблаа хийжээгүй нөхөд. Үгүй тэгээгүй. Тэгээд ёо гэж хэн дуугараад. Надаг юм чи дийлэхгүй ёо гэж байгаа. Ядарсан хүүхдүүд. Өө ядралгүй яах вэ? За ороод ир. Юм зөөж оруулж ирсэн хүүхдээ ах нэг цай цүү чихэр жимс. Оо за тэгээ. Оо нөгөө эхнэр байхгүй. Цай цүү байхгүй. Чихэр жимсээ аваагүй байгаа шүү дээ. За баярлалаа хүүхдүүд. Баярлалаа. Хоёр 9 давхар руу гаргана гэдэг чинь бас хүнд ажил байж та. Хажуугаар нь лифт чинь зогссон шатаар дэшээ мацах гэж нэрээ. Харин тийм ээ. Ядаж байхад лифт байхгүй. За. Хоёр дүү минь өнөөдөр их олон чухал ажил хийлээ. Маш их баярлалаа. Ах нь ер нь бодож байна. 60 мянган төгрөгөнд ногоо цагаан авчий гэж бодлоо. 20 мянган төгрөг. Хоёр дүүдээ гялалаа. За. Зүгээр ах. За. Энэ 20 мянган төгрөгийг ах нь сожоод ийш нь хийчих. За. Дүү нар маргааш энэ нөгөө гэрэл мэрлийг олж ирээрэй. За тэгээ. Баяртай ахаа. За. Орхоо даргаа. Энэ хаалгууд ч онгорхойлохоор ороод ирлээ шүү. Уучлаарай дарга. Чи ч одоо ажил дээрээ байхгүй юу хийж байгаа юм бэ? Харин тийм ээ дарга, маргаашийн ажлын чөлөө танаас баригдах гээд. Ямар ч чөлөө зөвшөөрөл байхгүй. Ажил ихтэй байх битгий юм дэмий балаа юм ярьж. Одоо яв. Ээ дарга, хөдөө хар гэрээс чухал ажил гарсан гээд намайг дуудаад байгаа байхгүй юу? Та тэгээд надад чөлөө өгч гуйч. Ажлын имийг ажил дээр нь ярьж сур. Битгий гэр оронд ирчээд ажил яриад. Манай эхнэр гэр оронд эмэгтэй хүн байхыг хараад ер нь тэвч чаддаггүй. Юу ч болоогүй байхад л хардаж сэрдээд идэв. Одоо биш өгч. Хамиа. Үгүй энэ хаалга яагаад онгорхой байна? Үгүй энэ одоо гэрийн хаалга онгорхой. Үгүй энэ үүднээс хүн юм аваад гарвал яана вэ? Миний муу ханш гэнэн цагаахан амьтан шүү дээ. Тэр хэлээд дуусаагүй байх цан цагаан гэж явжээ. Хөөх би бүр хараад ганц Юу бол юу вэ чөөш? Юу тавьчих бэ энэ зам дээр чи одоо? Дөнгөж саяхан шкаф оруулж ирээд Би чи юм яриа чигээрээ явдаг үсттэй энэ чинь. Би чамаас хаана барих асууж иж болъё гэж. За яах вэ болоо. Зарим хүмүүс чи гэр орноос юм дутаадаг багт миний муу хань нэмжээдэг бас болоо доо аа. За хэдээр авсан юм? Аль үзье. Гайгүй, шүүгээ та болъё гэдээсэн. Юуг нь янзтайгаа яа? Маргааш доторх тавиурууд нэр одоо хоосон байгаа. Зайг нь харъя л та хань. Маргааш хараа, маргааш хараа. Хайраа ямар хөөр. Хань өнөөдөр ажил дээр нь юу болов? Ажил дээр өнөөдөр оюухан нэг гимнастик хийсэн. Асуулт хариултын тэмцээн болоод тэр нь түрүүлээд дандаа тийм хөгжилтэй асуулт юм байна уу амархан. Би чамаас асууя заяа. Юу эхнэр нэг за яг нэг хоёр залуу хос хатан сандар байж гурав хүү гэлээд үсэрсэн. Юу гэсэн? Би чамд хайртай. Үгүй. 1 2 3 гэд үсэрсэн. Гурав хүү гэжтэй аня. Чи таас юм уу? Таалгүй яадгийг. За баярлалаа. За дахиад нэг юм асууя заяа. Зуны улиралд үхрийн махыг муудуулахгүй яаж авч явах вэ? Борц хийгээд аваа. Үгүй. Үгүй. Хөргөч байхгүй шүү. Шууд хийгээд аваа. Үгүй. Амьдаар нь авч явна. Хөдлөөд аваа явчих юм байл л дээ. Айгу хөгжилтэй. За, эргэлт. Амьдаар нь гэсэн үү? Эргээч. Өөр ямар асуулт вэ? За, өөр нэг хөлтэй хар юм. Тэр юу? Нэг хөлтэй хар юм. Нэг хөлтэй хар юм. Сүрэлт. Юу сүрэлт? Сүрэлт яхаараа нэг хөлтэй хар юм бэ лээ. Юу юм? Сүрэлт гэж юу юм? Хүн юм уу? Нэр юм уу? Юу юм? Мэдэхгүй юу юм бэ? Юу юм? Нэг хөлтэй хар юм. Мэдэхгүй. Нэг хөлтэй хар негрийг хэлж байгаа юм. За ёо. Хоёр хөлтэй хар юм. Хоёр хөлтэй хар негр. Үгүй. Нэг хөлтэй хоёр хар негр. Ха? Гурван хөлтэй хар юм. Мэдэхгүй ухаан сан. Төгөлдөр хуур. Дөрвөн хөлтэй хар юм. Машин. Үгүй. Төгөлдөр хуурын хажууд зогсож байгаа нэг хөлтэй хар негр. Аа янзтай. За. Хань нэг чигт арч авчаа наа шүүгээ гэж арчи. Ой, арчих хэрэггүй. Арчаа. Юуг нь арчдаг юм бэ? Дараа чи энэ дотор юу За би танд дараа тайлбарлая. Явъя одоо. Ханиа. Энэ одоо ямар сони юм бэ ус? Хөөх, өвлийн улиралд одоо халуун ус тасарна гэж байх уу бас Энэ аа? цэвэрхэн байна. Цэвэрхэн байна. Арчих хэрэггүй. За яах вэ тэгвэл яах вэ? Юу юм? Би чамаас өнөөдөр нэг юу шүү. Шөлтэй бол ихгүй хуурах юм шүү. За яа. Ус байхгүй. Юу юм? Нэг юм асууя. 3 4 2-ын аль нь бага тоо? Мэдээж 3 нь бага шүү дээ. Үгүй 2. Би 3 4 2-ын гэсэн шүү дээ. Даргаа. Нөгөө нэг бүсгүй чи алга болчихлоо. Нөгөө хүүхэн чинь байхгүй манай ажлын гээгээ. Лавгаа. Хүүе. Үгүй энэ чи юу вэ чи? Шүгэ рүү яваад орчих уу энийг юм чи? Хүүшээ лавгаа. Хүүшээ. Хүүшээ юу вэ чи? Тэр онгорхой юм уу? Энд гэрэл суурьсан. Хүү, бушуу ороод ирээч. Бушуу ороод Яана юу болсон бэ? Нөгөөдүүл нь байж байгаарай. Яава юу болов лавгаа? Газар хөдлөхөө юу болов вэ? А? Яасан бэ? Газар хөдлөхөө юу болов вэ лавгаа? Шкафаа үз, шкафаа үз. Үгүй юу шкаф юу болоод байгаа юм бэ лавгаа? Үш чи зүгээр үү яасан бэ? Яасан зүгээр үү?. Өөр аяггүйний асуулт юу вэ? Юу байдгийг чи? Энийг асуух гэж тойрж гүйгээд байсан юм уу? За, би чамд элэв үзүүлье. За, харж бай. Хоп! Гараад ир дээ. Гараад ирээ чи, гараад ир, гараад ир. Гараад ир чи. Юу вэ? Эгчээ зөрчээ хинэ энийг юм. Чамар автобус зөрч байгаа юу чи? Манай ажлын газрын хүүхэд чөлөө авах гээд Лавга хэн бэ? Ай, чөлөө авах ч юм уу айлын шүүгээ дотор байж байдаг юм уу Лавга? Чи юу ч болоогүй байхад л хардаад байдаг болохоор би ийшээ хийчихгүй. Хардаад байдаг гэж. За, чамайг би ямар хоос толгойтой татагдсаныг чи харуулъя за юу. Би энэ нь татагдаагүй байна. Татагдсан, татагдсан. За, чи аан гэж. Хадан кисан дээр хоёр залуу хоос байж байгаад 3 хуу гэлээд үсэрсэн юу гэсэн? 1 2 3 гэсэн. Үгүй, би чам тайлтай гэсэн за юу. Чи юм уу сонсчоод битгий тонгосоорой ч юм уу за юу. Хайраа. Чи би чамд хайртай хэмээн. Дуусаа, дуусаа Лавга за юу. Яагаад чи тэр амьдрал дуусаа за юу. Чи тэр танилцсан хаврын тэр оройг хараал идэг за юу. Над хар өгзгөө аваад эндээс зайл. А юу Америк стилээр ярьчих вэ? Хайраа. Эгчээ би нэг юм тайлбарлаж хэлье. За, чамд бол хамаагүй юу вэ энэ бас биш. Юу вэ Лавга? Мэдэхгүй. Энэ одоо хаанаас гараад ирсэн юм бэ? Бурхан буугаад ирэв. Бурхан. Ирлээ. А хоёр хүнд чинь ямар ч буруу байхгүй. Та хэн бэ? Би бурхан байна. Би буцаад ор ч юм уу за юу. Би амьдралдаа энэ дотуур өмдөө бурхан хараагүй байна за юу. За болоорой та нараа. Үгүй эгчээ та тэгэхдээ буруу ойлгоод байна. Даргад ямар ч буруу байхгүй шүү дээ. Энэ бүсгүй уг нь даргаас чөлөө гуйх гэж орж ирсэн. Тэгсэн чинь дарга танаас айсандаа болоод манайх руу оролцож байгаа. Манайх руу гинэ. Энэ шкаф руу оролцож байгаа байхгүй. Тэгэхдээ та эгчээ даргыг арай дэндүү харддаг юм байна. Амьдрал тэр нь хар хэрэггүй шүү дээ. Бие биентэйгээ ярилцаж ойлгох юм бол амьдрал шиг амттай юм хаана байна. За, баярлалаа номлогч минь. За. Юу болоод байгаа юм бэ? Лавга юу болоод байгаа юм? Би өөрөө ч ойлгохгүй байна. Энд чи айл амьдраад байгаа юм биш үү энд чи? Хүүхэд мүүхэд байх үедээ энэ чи одоо хүн дандаа стресстэй байдаг, ядаргаа, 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 ядаргаа. Үгүй чи одоо яахаараа миний худалдаж авсан шкафнаас манай ажлын газрын хүн гараад ирдэг байна. Хайраа, би үнэндээ юу ч мэдэхгүй байна. Гэхдээ энэ гэрт бол юу ч болоогүй. Хайраа, би чамд үнэнч хэвээрээ. Би чамд хайртай шүү дээ. Энд юу ч болоогүй. За, битгий наа тайл байсан газраас бариад ээ. Тайл залуунаас хоёр намайг орхисон. Чи минь намайг орхиогүй шүү дээ. Би чамаагаа хэзээ ч орхихгүй хайраа. Эргэлт. За, эргэлт. Балиар түрүү эргээхэд ирэхгүй байсан. Шүүгэн дээр хүн байгаад эргээгүй юм байж тийм нэр. Үу санаа гэж бүр сабак болцсон нэрээ. За, би нэг бол ажил дээр байдаг. Үгүй бол гэртээ чи За. хаашаа ч холддоггүй. За, мартъя, мартъя юмыг мартахаар би өнгөрөө явчихдیں۔ Сэтгэл өнгөрөө. За, эргэлт. Эргэлт. Хайраа. Сая надад нэг гоё гэгээн бодол орж ирлээ. Сая энэ шүүгэн дотор хоёр залуу хос бие биенийгээ олоод гарлаа шүү дээ энэ шүүгэнээс. Тэгэхээр энэ шүүгээ тэр чигээрээ эерэг энерги энэ шүүгээнд хуримтлагдсан байгаа Лавга. Надад нэг гоё мэргэн санаа төрж байна, ойлгож байна уу? Тэгэхээр энэ шүүгээ манайд байх ёстой шүүгээ Лавга. Үгүй хайраа хөөе. Ерөөсөө юу юм? Үгүй би тэгж болохгүй. Энэ шкафыг маргааш гэж ерөөсөө буцааж өгөө за юу. Оронд нь дотор нь хүн багтахааргүй жижигхэн хувцасны шүүгээ авъя. Хэрэггүй Лавга, чи хар даа. Сонгодог зураг Леонардо да Винчи. Хайраа. Чи Жокондагийн хөргөнөөс ч илүү сайхан харагдаж байна. Бүр Сикстиний дагин шиг. Яг сүүх тэргэнд яваа гүнж шиг байна уу? Хайраа. Энэ сүүх тэргэн дотор чи ганцаараа байх зохимжгүй. Хоёулаа хамтгүй яадгийг хамтдаа. Чи тэр үргэлж хосоороо. Тийм ээ. Үргэлж хамтдаа. Хаана ч гэсэн хамт. Тэгэлгүй яадаг юм. Ороод ир миний. Тэгээ хайраа. Энэ хамгийн зөв шийдвэр хайраа. Йоо, юу шээ? Ёо хоош гацаа ажиллаастай новшоо. Уянгалж чаддаггүй новштой энэ мөч. Яа тархи толгойд салгалааштай чи ийшээ. Байрны чи ойр дээр миний нэр дээр байгаа шүү. Яас нэг үүрнээсээ цухуйдсан банкар шиг юм байна уу би? За Марти ороод ир ороод ир. За. Болгоомжтой байгаарай. Шанаагаа аваарай хайраа. Толгоогоо холдуулгаач яаж шанаагаа авдгийг чи. Ороод ир. За, орлоо шүү хайраа. Ороод ир ороод. Сая өвдсөн үү? Өвдөөгүй, зүгээр эрхэлсэн. Ингээ харж яг вогооны цонхоор харж байгаа юм шиг байгаа биз. Надад бол усан онгоцны цонхоор.